За хүүдний амнаар шалж нүүрсний үн нэмэгдэж эхэлсэн байна. Цайц зах дээр 1 повтор нүүрс хэмжээнээсээ шалтгаалж 150 мянгаас 280 мянган төгрөгийн хоорондоогоо л жижиг шуудатай нүүрс цайц зах дээр 1500-аас 2000 төгрөгөөр худалдаалагдаж байна. Харин 7 бодол шуудай нүүрс арай үнэтэй байгаа гэж нүүрсний худалдаачид ярьж байна. За цайц зах холоод 7 бодлоос хэлсэн товч сурвалжлагыг үзэж тав хүн тоцлоо. 280 мянга. Тэр тэгшилцэн энэ бол нэгэн дүрх зөндөрлцөн байна шүү дээ тий. Тэр нь 150 мянга талах шүү дээ. Тэгшин нь тий. Үндсэн тэгш. Тэрний цаатлах тий. Нуруу 220. Надаах сэрч юм. Надаах надаа. Баавал. Тэр хөдлөж авч байгаа бид нарт одоо тэр урт тийч 220-ыг аваад бид нар савлах юм бол ямар ч ашиг унахгүй шүү дээ. Талах нь мөнгө ч унахгүй. Тэгэхээр ч одоо ийм юмэр нь үнтэн үс ганцхан айл хөдлөж авахгүй тодорхой. Тийм учраас чинжудаа жижиглээ тэгээ бид нараас 1500-аас 2000 зарж штеп цайц дээр 7 бодлороо одоо 2500-аас 3000 зарж байна. Харьцангуй энэ чи бөөний гэдэг утгаараа тэгээ одоо энэ цаанаас нь төр хэсэгч одоо ингээ 2000-ын өндөрлөгөө тэгээ явахгүйгээ хорчлоо штеп. Ингээд хямрад ах чи улан бидрийг хямруулад идэг нь ямар учиртай юм? Би гайхаад байгаа аахгүй юу? Өндөрлөгөө оруулж ирэхгүй гэдэг нь ямар учиртай юм? Тэрийг та нарт бааз хэтрүүлсэн ш. Үгүй ээ сайн. Тон гэж яваад тэгээ одоо энэ машины чи арлын доор дээр өгсөөр тон 650, тон 400 гэж өгдөг хэвчээ. Тэр эн чинь болсон нэг тоон 450 500 олчихж байгаа юм. Тэгээ өндөрлөгөөтэй болоод өнөө нэг 2 тоон төгөөд өгч байгаа. Тэгэхээр өндөрлөгөөтэй болохгүй даа. Энэ 4-500 кг-ийн зүрх гарч байгаа юм. Тэгээ 4-500 кг-ийн зүрх гарч байгаа. Өөр юм уучлаарай батгүй байна шээ. Одоо наад зэтрүүлсэн ингээд хэдээр торуулчих. 19200. Тэгээ жолоос төр чи одоо яриад байна. 5 торгуулаад 6 дотор нь 96-аар торгуул ирэх нь асуудал байна шээ. Тэгэхээр одоо юу гэсэн 19200. Хуучин бол нэг 10 маруу торгуул өгсөн одоо Саманота. Аа, нуур ямар үнэтэй багш вэ? 2 мөхтэй дээ. 2 мөхтэй байна. Тий. Нотингийн үдийнхтэй харьцуулбал юу ямар үнэтэй вэ? Уссан ба. Уссан байна уу? Хэр гүйж ахшиг байна нуур? Гай байна уу? Хадраас 2 жилийн өмнө энэ нуурс чи заая 30 машин нуурс сая төр болж галзуурсан. Энэ портер, энэ өндөрлөгөөтэй портер чи 500 мянга болж иж алтан үеиг та нарыг нам дарна гэж иж баг нуур гаргаж ирж иж алтан үеч зүүн хөдөлгөө хийсэн байхгүй юу? Хэрэг би чинь өшөөсөн бол алтан үеиг 3000-ын нүс аваад амдэр штт. Амдраад баярлаад амдраа явж байгаа юм зөндөө байхгүй. Тэг чи алтан үеиг буруутаа хийсэн. Би чи ажилсан нам, ардын нам, ямар ч намын хүн биш. Сайн байна уу та? Аа сайн байна. Аа нүүр шиг үнтэн. Нүүр 200 гэж ярь. 200? Тэ. Дүүсний хаш одоо юм өсч байна уу эсвэл муурч байна? Оо өсч байна, өсч байна. Одоо нэг засны мараа харангуудын мэдээж дахиад нэмэх баг. Саяхан одоо наад хаач одоо нэмсэн шүү дээ. Дээдлийн комшин 50-тэй байна. Том комшин одоо. Аа, багтр нь болохоор 40-45-тай. Тэгэл одоо өндөрлөгөөтэй явуулахаа байсан бол дандаа нуруу л орж ирэх юм даа. Гурван комшин чаар. Одоо нүүрсүүдийн оруулж ирэхгүй цагдаа нар нь торгоод машинтай усуудын өндөрлөгөөтэй ачуулахгүйгээ ингээд ард түмний нүүрсээр ангахх төр бүр гай болоод болохгүй шүү дээ. Тэгээ яавал болох ус одоо нодлингийн нэг нүүрсний томчууд нь болохоор хэрэг хөвгч оролцолтой төмөр нүүрснээсээ болоод хэрэгтэй болохтой гэж байж байгаа. Тэгээд бид нар л энэ гудамжинд амтны нүүрсийг төдөөр нүүрсэнд хангаж байгаа шүү дээ үнэн дээ. Мотын энэ бол 1500 шүү дээ. Энэ нас уу? Нас. Жижиг юм байна. Жижиг жижиг. Энэ том том дөрвөн их таа. Хар мод нар хар хармод хармод. Том нарс нь том нас нь 3500. Одны үнэр нь өмөрчлөлтөй харьцуулахад ямар вэ? Яг юм дээ. Яг юм дээ.